За, энэ морин хуур хөгжим маань бол Монголын үндэсний бахархалт хөгжимнүүдийн маань нэг гол хөгжим нь байна. За, энэ маань болохоор морины толгоос хийсэн учир дээрээ байгаа учраас морин хуур гэсэн нэртэй. Хоёр утсыг нь бол морины сүлээр хийдэг байгаа. Бас нумны ялгасыг бол бас морины сүлээр хийдэг. За, энэ дээр байгаа энэ бол зээ бад гэдэг энэ маань бол луу байгаа. Монголчуудын маань эртний өвөг дээдэс болох хүннүүчүүдийн бас нэг бэлэг тэмдэг байсан. Одоо бол морин хуур дээр маань ингэж зээ бад гэж бас ингэж орж ирдэг байгаа. Цар нь байна. Хуучин бол морин хуур маань бол цар нь бол ширэн цартай байсан. Энэ маань бол ширээр хийсэн ийм цартай байж байгаа. Сүүлд бол энэ маань модон цартай болж одоо ингээ хөгжлийнхаа явцад явж байгаамаа.